За hi guys, Lee Gaming өнөөдрийн бичлэгээр болохоор хэдүүлээ. Блог сүүтийнхаа Noob to Pro Part 2-ыг хийх чинь. За, тэгээд бичлэгээ юм like болон sub дараарай. За, тэгээд бичлэгэнд оръё. За. Хамгийн сүүлд болохоор хэдүүлээ чинь нөгөө Жимс дараа light нууж шүү дээ. Light идэг байгаа. Одоо идэ. Яа, энэ light. Яа, энэ light гэсэн. За, одоо light идэ. Яа, за, light идсэн. Яа, за, гайсараа. Light болсон шүү. Light болсон шүү. За guys, за, одоо light идсэн чи зүгээр зөв ганц quest авч үзчихье. Одоо хэдүүлээ амар. Одоо хэдүүлээ юм шүү дээ. Йоо, за. Би тэгээд нөгөө бичлэгээ эхлэх юм нэг 2 level нэмсэн юм бичлээ. За. Пүү, амар. Одоо эдний хэдүүлэн яаж за. Йоо, энэ гар бүр яг яах гадах вэ? Яа. Юу, шууд масса нэмээ. Одоо энэ light арчилж ийм grind гэдэг байгаа юм чинь тий. Яа, за. Юу, одоо л алж штт. Guys, тэгээд өмнөх бичлэгэн дээр болохоор би нөгөө миний нөгөө микрофон гэ нөгөө блог сүүлийн дууган чангалсан чинь нөгөө миний дуу сонсогдохоо болоод нөгөө блог сүүтийн дуу ганц сонсогдоодсэн юм билээ. Тэгээд нөгөө тэрнээр жоохон уучлалт гуйж байна. Тэгээд тийм болохоор миний микрофоноос сонсогдоогүй лээ. Зя, одоо 3 цэрэг алаад Бобби илүү үгүй. Яа, дараа нэг quest авчаа баг Бобби юм байна да. Яа, за. Одоо нэгээ таж аваад ёо, Жимс эдэрний дэмэж тэр нь гоё юм. 53 лээ. Ёо, за, одоо хэдүүлээ. За, одоо энэ light-ийн хурдаар нь grind хийж байгаа юм чи. За. Бобыг чиглэл тэр авдаг лээ 55 level юм. За. Бүгдээ бүгдээ нэг жоолчнаа. Гэхдээ энэ light нэгдүгээр талаад энэ хурдан юм тий. Гэтэ бүр амар хэвээр бүр light яг нэг бараг болчихж байгаа. Та. Зя, одоо тэгэд би нөгөө бичлэгээ edit хийж сурж байгаа. Тийм болохоор edit жоохон мууж магадгүй. За, одоо юу гэхдээ энэ light-тай хүн амарх юм. За, одоо та гурыг алаад болоо. За. Одоо гэлцэн гурыг тэгэл болоо мэн дөө. Йоо, энэ хэн бэ вэ? Үзэх юм уу? Аа, энэ гар бүрийг яах гадах вэ? Нэ. Яа, зогтаагаарай. Яг хүчтэйг алуулгач. Нөө 30 энэ ирэх гэж байгаа шиг. Аа, өглөө зогтаагаар. Тэгээ би нөгөө light food чи нөгөө лого жимслэх нөгөө grind хийхэд нэлээд амархан жимсэл гэж бодсон зөө. Тэгээд өнөөдрийнхэн бичлэгээр болохоор билээ 100 level хүртэл явна. Тэгээд 100 level дээр хамгийн сүүлд нэг жимс дараад дуусгана да. За. Энэ RTX, за, энийг авахгүй, энэ дүн зүгээр яалаа. Энэ цэгийг булаанч тэр бүр арай. За, light mask нь бол хамгийн 110 110 master нээгдэх юм байна. Тэгээ би өмнө ингээд юун дээр гадсан чинь Ямар нөгөө юу исэн да ингэ Маринаар эхэлсэн дээ. Маринаар эхэлсэн чинь нөгөө яагаад гэсэн нөгөө амар бага level нэмэдсэн чинь Маринаар хамаагүй бага level нэмдэг гэсэн дээ. Йоо, энэ энэ гармаар үдчихээн зү. Ямар аваа. За ямар тач яач. Хаки гасаа зодсон. Хөлрөө. Яах. Оо, одоо Бобыг алж болно зөө. Одоо Бобыг алж болно. Одоо 50 level хүрчихлээ шүү дээ. Яа, мөнгө өдр бурцааж шүү дээ. За тэгээд хоёр NPC алчвал одоо бараг 56 level 56 level хүрчих юм. Дараагийн алчин болохоор юу лээ? Өө дараагийн алаан хүрсэн. Дараагийн алчин за мэдхгүй мэдгүй. Яа ингээд болсон юм уу болсон шүү дээ. За одоо 100 өгж байгаа л одоо ингээд болог сүрдэн дээр л хамгийн юм шүү. Аа ингэ ботч ямар юм. Одоо Бобби гимми юм уу? Бобби гэж. За Бобби. Бобби come here. I'm ready. Бобби алаа хийсэн. Дүнсээ ёо энэ хин алаа хийж байгаа. Ёо ямар тань. За guys би чар видеоц Бобби төрхөөр уулзъя. За guys Бобби төрч Бобби хаалъя. Бобби come. Юу, оо за бэж ярилцъя. Үз. Пүү. Юу бүр алцдаг шүү дээ. Юм ямар овоо юм бэ? Йоо guys за. Одоо ганцаал үзье. Одоо ганцаалчи. Ямар овоо юм уу? Бобби вэ те бүр ямар овоо байна. Одоо үзгүй. Одоо шинэ варахгүй шүү дээ. Э за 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 жаарэ. Жоо эвгүүтэй явчих шүү. Хүрээд ирэх юм уу чи юу? Э за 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 за. Оо ёо за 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 за. I'm sorry. Dear guys. Йоо заж. Бобби хайчуу. Сая яг үхчихсэн юм да. Яг алгаж явах чинь цутгаа явцсан. Дотор дотор өнөө. Бобби хайчваа. За юу хийсэн юм? Аа энэ ч Бобби шүү дээ. Йоо. Йоо guys, за ээж одоо гэл нэг ганц Боббиг олчих зөө. Бобби хаана вэ? Зэ Бобби. Бобби за тэнцэл байх шиг байна да. Ай энэ Боббитас нэг цэрэг нас хамт яваад байгаа маа. Энэ цэрэг нас хамт яваад байгаа маа. Аим зөө. Цэрэг нас хамт цохоод бүр аим леттэй зөө. Би тэгээ ойр туун шууд өгчээд байгаа. Зохиод бөгөөд skill хийгээд. Йоо, ондууш. За за би явлаа. Би явах юм байна уу? Би явах юм байна. Йоо, хүчлээ. За. Боббиг бүр алах гэж нээ. Бобби алах гэж бүр яг яаж яачих юм те. Come here, Bobby. Маач үгчи. Яа, Бобби бүр үнэн алах гэж үнэн хэцүү байна. Яа, би яг яаж анх тоглох доо Боббиг алдаг гэсэн бүүн. Үх. Одоо ганц өч. Алцаа алцаа алцаа. 29058 level тэй fruit-тэй 442 stat тай melee-ндээ 25 stat тай алж штт. За, одоо 58 level хүчээж одоо яг яах вэ хэдлээ. 60 level ээс дараагийн руу ордог, тийм ээ. Яа. Brute. Brute-ийн quest ийг авч байгаа л явна штэ гэж. Ингээд яа, энэ гэхдээ light-ийн нөгөө F skill-ийн awaken хийж ижил нөгөө яг лог skill хийж болдог те. Тэгэхгүй бол ер нь нэлээд хэцүү юм аа. Ингээл цуглуулж байгаа далаад тахлаар чинь амархан гэж байгаа шүү. Ком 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 brute-үүд. Яа, гэтээ одоо л эргэлж штэ. Тэр юм бол. Яа, за. Зяк зяк зяк. Дандаа миний бота, дандаа бота. Өө, brute алж байгаа штэ. Тэгэл чи юу яа, юу хааш яваад байгаа юм бэ ч. Зя, brute come here, за, 2 3 4. Яа. За, энэ нэг юм болоолох шиг байна. Манай гүйцэн дээр за. За, Galaxy гэдэг л 100 level хүрчээ заяа. 100 level Galaxy хүрэхгүй бол хэдүүлээ бүр болохоо байла. За, одоо бол рекорд тэгэхээр 11 минут явцсан байгаа юм байна. Гэтэ энэ light fruit техний далайд бол ер нь бол нэлээд сайн жинзэлтэй, угаас grind хийд номер 1 гэж байгаа шүү дээ. Бобби биш ээ, Бобби биш. Brute come here, за, 60 level skills зарыг арилга явна. Аа, нөгөө 65 level ээс Marine руу очдөг те. Аа, тийм шүү дээ. Бүр мартчихсан шүү дээ. Marine нөгөө жоохон өөр болсон гэдсэн ш. Би нөгөө update гарснаас хойш Marine дээр нэг ч ирээгүй байгаа. Тийм болохоор жоохон Marine дээр жоохон хэцүү л байна. Marine руу явах бол за, тэгээд одоо ингээд Marine руу явах. Marine ихтэй ер нь гоё болсон болов эсвэл муухай болсон болов гэдэг би ер нь бол хараагүй зэ, одоохонд бол хараагүй байгаа. Миний main account дээр бол би л ингээд max level тэй байхгүй юу? Max level дээр ч гэсэн ер нь бол шинэ юм туусчааж үзег байгаа. Тийм. Тийм болохоор дараагийн бичлэгэн дээр ер нь би нэг combo дээр зааж өгнө зөө юу. Combo дээр зааж өгнө шүү. За, guys. Тэгээд миний бичлэгийг цаг алдахгүй үзхийг хүсвэл like, тэгээд sub ба дараад өгөөрэй. За. На like, sub зэн ер нь бол амар хэрэгтэй зөө, guys. Амар хэрэгтэй. За, 60, аа, 60 level хийсэн юм. Sorry, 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 sorry. За. Аа, гэтээ энэ light оо солиуч энэ чинь нөгөө юу штэ тий. Сайн нөгөө сайн ислам л юм чи одоо. Йоо. За, guys, ирсэн, ирсэн, ирсэн. Одоо эндээс desert island штэ. Desert гэдэг чинь бол зайрмаг гэсэн үг үстэй, тийм ээ. Desert зайрмаг гэж лээлгоод тэгээд ш бас энэ desert чи хоёр утгаар агуулгадаг юм шиг үлээ. Юу, эднэр бүр намайг цөлөөдөх юм. Рэмэг чинь цөлөөдөх юм guys. Яагаад? Яа, за за, бараг болчлоо доо. 31 master зөө, 40 master дээр дараагийн юу нэгдэх юм бэ? Аа, одоо юу гэх юм бэ? Skill, аа, тийм, skill нэгдэх юм бэ? Skill. Одоо бүр юу гэж хэлдгийг бүр мартаж штэ, guys. Жохон бүр мартаж эхэлж байгаа шүү. За, одоо гэлц нэг хоёрыг алч энэ нэг нэг байна. Сая миний нэгдүгээр skill цөлөгдчихлөө, тийм ээ. Бүх чи. За, нөгөө нөгөөдг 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 нь where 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 аа, ёо, за, энийг гэл алчаа, guys. Аа, энэ чи шүү дээ. Ямар гоо санаа тийм би бүр бүтүүш юм бэ. 62 level хүрсэн зүг. Ер нь бол одоогийн бүх stats fruit эн дээр л хийгээд явъя да. Өө, чи бэж юу, чам угаасаа хаална. Нөө, хүний дөрөв. Үзэл үзье. Чи desert bandit төр барахгүй шүү. Намайг бол барах болоог шүү гэж. Эднэр бол намайг барахгүй л дээ. Тэгээд тэгээд 100 level хүрнэ шүү дээ. Тэгээд нэг ганц яаж зөө. Нэг юу хийндэ, яа, би ингэ өгнөд мартчихад юм. Нэг gems дараа тэгээд бичлэгээ дуусганаа. За. Яа. За, тэгээд бичлэгээ дуусгахчаад бүр нэг edit гэж бас заавнаа. Би ер нь бол нэг гайгүй edit хийдэг юм аа. Edit л сураад байгаа. Ер нь нойд edit, ойд edit амар судалж байгаа зүйл би. Тэгээд би ер нь одоо YouTube-ийнхаа profile ыг ер нь гойлох гэж хичээж байгаа. Тэгээд ер нь тэр чинь нэлээд юу юм бэлээ? Хэцүү юм бэлээ. За, энэ хэдүүлгийн 3 дахь quest үү те? Тийм баг. За, тэгээд би удахгүй бас Minecraft бичлэг хийе гэж бас бодож байгаа. Guys, тэгээд та нар нам Minecraft бичлэг хийлгээ бичээл доор comment бичээрэй. Зяк. Одоо ч үлээ. Одоо дөрвөн цэрэг алах юм байна. Дөрвөн цэрэг алчаад ер нь бол 50 65 level хүчний орж ирж юм зөө. Тэгээд яа, ингээл дөрвөн цэрэг алчих. Бид тэгээ бидэндээ ч одоо настай одоо ингээд холбогдож тоглохыг хүсвэл маа Discord server ороорой. Маа Discord server одоохондоо бол нэг хөгжөөг байгаа. Би нэг юм олон юм нэг байгаа. За, guys, юу ингэ зөө. Би штэ. Би болохоор яа зөө. Одоо арай ингэ grind хийх бүр амар удаан байгаад наа. Тий, тэгэхгүй бол энэ энэ бичлэг баг 30 минутын бичлэг болох гээд байна. Тийм болохоор би одоо ингэ яа зөө 95 level хүчээд уулзъя, guys. Okay. Яа, guys, хэдүүл одоо 96 level тэй болсон заяа. Тэгээд баг 200 мянгатай болцсон байгаа би. Тэгээс би бүр амар азтай зөө, ингэ юм ингэ юм гэсэн явж байдаг хгүй юу? Тэгсэн чинь би юм ингэ хараал зүгээр ингэ орчин ойролцоог нөгөө орчин тойронтойгоо ингэ танилцсан явж исэн чинь бүр Rumble унсан. За, би бүр Rumble Rumble болохоор бүр би бүр гайхаад шок заяа. Би бүр шок руу. Тэгээд би бүр Rumble болоо заяа, guys. Амар уу. Тэгээд би одоо бараг 200 мянгатай болсон байгаа. Миний одоо Light Mass 45, тэгээд 2 дахь 3 дахь skill нээсэн заяа. Тэгээ 96 level тэй, 192 мянгатай. Тэгээд combat би тэгээ миний mask гэвэл заяа stats би melee гийн 100 хүргэсэн, тэгээд defense ээр хөгжүүлээгүй. Тэгээд би block сүлдээ нэлээд та хөгжүүлсэн. Тэгээд guys, хэдүүлээ яа заяа. Snowman, өө, Snowman чинь 100 level тэй юм биш. Snowman те? Аа, тийм ээ. Хэдүүл одоо яа заяа. Гал энэ 100 level хүрчээд gems дараад бичлэгээд дуусгая. За, ингээд ямартай цохоо цохоо явчин заяа. Би ер нь нэг арга мэж хасан, ингээд цохоо цохоо явчвал бүгдээр ярьж байгаа л бүгднгийн нэрэнгүүт нэг нэгээр нь пойлдвол явчдсан юм билээ. Ийм гоё арга сурсан. Тэгээд энэ skill нь, энэ light, энэ skill ингэдэм юм билээ заяа. Ингээд бүр дээрс нь бороо оруулж байгаа заяа. Бүр light type бороо оруулаад байгаа юм чи. Гал уу. Юу гал гал те. Тэгсэн чи одоо л gems чи будаа наах. За, guys. Энд чи нэг гар миний юмнуудыг булаах чинь би бол өгөхгүй. Ямар овоо санаатай нохоо вэ? Special kill гинэ, guys. Би бүр одоо бүр bounty рүүгээс би бүр bounty драасан тий. За, snowman, come here. Чи хүрээд ирээ. Чи бас хүрээд ирээ. Range нь хүрдэг вэ. Энэ хоёрыг алаад 97 тэгэхээр би тэгээд явах яа ингээд хөгжиж явах цаанаа бүр нэг ч 2 XP код ашиглаагүй зүү. Нэг ч ашиглаагүй. Бүр арай гэж дүнээс ч байгаа нэг баг 30 биш нэг баг нэг цаг grind хийж нэг дөнгөж сая нэг юу хүрлээ заяа. 97 мас. 97 level хүрлээ заяа. Арай гэж. Чи яагаад байгаа юм бэ? Үзэх үү? Үзье үү? Чи наа барах юм уу? Хүрээд ирнэ. Хөө чаам шиг за уучлаарай. Тавьсан юм аа. За. Хэдүүлээ сая бараад байсан чинь хойл үзэх юм. Яагаад байгаа юм бэ вэ? Хөө яагаад байгаа юм бэ өө? Чи хүрээд бонт явцаа зүг. Гэхдээ нэгдүгээр талд амар баг бонт өгөх юм аа. Оо за чи үрээд ирээ. Чамаагаас нийлж байгаа лайк. Одоо чи энийг ороод 90 ёо guys тэгээд Джеймс дараас 200 мянга гаруй хүрчих угаасаа хүрхэл юм байна л та. За сэрүүлгээс нэг 200 мянга хүрчээ зөө. Тэгээ баян ш одоо хэдэл бол баян ш. Би өөр нэг ч мөнгө өрөөгүй заяа. Grind бүр grind-лаа л хийсэн. Grind-лаа, grind хийгээл бүр тасралтгүй grind хийсэн. За тэгсний эцэст би бүр бодог. Энийг алаал баг юу өстэй тий 200 мянга тал. Ингээл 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 200 мянга заяа. Ингээл бүр 204 мянга за guys. Галуу. За одоо энэ баг сүүлчийн quest л гэж орж ирээд байна да. Энэ баг сүүлчийн quest. Йоо энэ гар бүр намайг өдөөд байгаа юм уу? За ага байж байгаарэ. Үзэх юм уу? Мэ үй. Мэ үй. Үзье үү? Мэ үй аль шүү. За байж байгаарэ. Ма бороо. Мэ үй. Мэ үй өдөө даарэ. Лайк коммент чи мэдхүү. За чи хүрээд ирүү. Яг юм хүрээд ирүү. Одоо чам зод талч илдээ. Өдөө дарай чи. Өөш та. Бобор 3 болгох ч юм биш. За згээс. Яа, за ээж гарыг за. За ээж. Яа. Яа, гэлсэнийг алаад гэлс яачаа. Please. Алан 6 мянга. Тэгэхээр чин 20 мянга заа хүрчгэл юм шиг байна. Гял алчи. Одоо ганцхныг алаа 100 level хүрлээ. Йоо за fake юм аа. За. Оо бүр яа бүр фүкэм. Нү фүкэм аа. Чи 4000 өгчих байлгүй дээ чи юу. Аа 110 бонти бүр хасаад байдаг ш. Мэ өдөө дорой би чамайг ингээл наа. Яа энэ бүр яагаад таа. Зангац боосыг алчия да. Бэм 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 бэм. Бэм бэм бэм. Мэ. Барахгүй шүү. Нөгөө тийм skill ийг наацсан. Бэм бэм бэм. Бэм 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 бэм. Аа, наа. Тэгэл сэр өгцөн байгаа хорн л амжуулна да хэдүүлээ. Загас боосын олооч. За зуун level хүрсэн. За хэдүүлээ ялц яваад жимсээ тарч, тэгээд бичлэгээ дуусгаад би нэг одоо юм нэг юм хийх бол болохгүй байна. Тэгээ light нь хурд явах юм аа. Хэдүүлээ тийш явна штэ, хааш явах вэ? Тэгэл жимс тарч идлээ. Одоо рекорд дэлээ баг нэлийн удсан байгаа да. Нэлийн удсан байгаа. За, хүрээд ирсэн. Гал jungle аас гэлц нэг жимс арчи. Энэ бичлэгэн дээр Mighty, яг энэ дээр Mighty жимс нь бол би за blade. За guys, энэ удаагийн бичлэг ингээд дуусч, ингээд бидний амжсан, баярлаа, баяртай.